За. За, энэ цугласан ах нартаа мэндчилгээ зөвшөөрье. Оо, хүүхдүүд байгаа шүү. Айхтар гарч чадaltaй ах дүү хоёр байсан. Гаалвархаж хүмүүс тэднийг харамчийхан гэдэг байлаа. Сансрын мэгдийн бэлэг хонин бүрхэл сарваа дэлхийн хөндийгөөр азан багтж ядсан үе дамжсан баян харамчийнхны хотод үл мэт хөвсөн эцгэн аж төрдөг байлаа. Гэм нь тэднээс бүтэн дэлтэн ховор гэр нь бүрээ сайтай үржлөө гэвэл худлаа. 10 чимэгтэй эмээ сайн мөр эрчүүд нь эдлэхгүй. Амаа мэдэхгүй өрөөтэй пүг пүг хевсцоон хүүхнүүд нь дээлэн гурван наадмаар солихгүй. Хүүхдүүд нь тасартал гутлын бараа харахгүй. Хониндон бол барагтай бол хөрөхгүй. Тэр гөрөөс хүн эргүүлж холоос гээчин ирэх юм бол хоормог харагдах нь нүгүүлцэн. Ганц хайрцаг шүдэнд айл нь гуйхад хаалгаа өдрөө гэх хаалгахгүй буцаана. Хавийн улс амьтан хөх хинэдэн болж харамч муугийн үлгэр үгийн хачир болно. Тэр л янзаар он жилүүд өнгөрсөөр тэртээ жилгэнэхэн дайн гарваа. Халхын гол руу алт туухан болж хамаг овоо гэснийгээ бүрэнгийнхэн хөдөлцгөөж ирцгээлээ. Харамчийнх л яадаг бол гарц тэнийхгүй болж даа гэж харамл саасан хүмүүс гайхаж үзлээ. Суналдсан уургаан барьсаар мань харамчийнхан сумын төв дээр адуухан багширтал хурааж ирлээ. Буруу зүгийн номхон аль хурдан хурцыгаан бузар дайсныг номнох баатрын хүлэг бол гэж хөгцгөөлөө. Агт хөдлөө хэдхэн хонтол ах дүү хоёр харамч хоёулаа цэрэгт мордсон юм. Хошуу нутагт алдартай харамч эцгэн хоёр хүүгээ амьтнаас түрүүлж цэрэгт өгсөн юм. Сурам хийлгүй хүлээхээ чинь хоёр хүүгээ харамласангүй. Цэрхэртэл уйлах гэрийг ханиад харамласангүй. Суутай харамчийнхан юугаа ч харамласангүй. Хүрээн дуулаар нөхдөө давших цагт бүгдийн түрүүд хоёр харамч явсан гэдэг юм. Сумын харамлыг гэж нь хоёр сүйд болно доо гэж сумаг санааных нь дооглож хэлсэн гэдэг юм. Унахын учиргүй уул шиг хоёр сайхан харгүй ургахын улаан ардаар хоёулаа унсан гэдэг юм. Хамгийн хүнд мөчид эх орон таниассан харамчийнхан амиа бас харамласангүй. Баярлалаа. За, энэ цагаар шинэ жилийн бэлгээ ажиллаж аваад ирээ. Мундаг үе шүү дээ. Одоо харсан яаж юм бэ? Нүд мүнд харсан. Одоо тэгээд дараа дараа ажилладаг. Яа, за, ёстой мундаг. Цовдын юм мөч харамсалтай.